Энэ хүмүүс ээ. За өнөөдөр толон тоглоё. За ийм байна. Наадах юм. Тэгэд энэ цирк их байгаад цирк их байна уу? Цирк их байна. За циркийн газар хаана байна? Циркийн газар хаана байна? Циркийн газар хаана байна? За энд дэжтэй. За өнөөдөр энэ циркийн газар байна. Тийм бэ? Циркийн газар. За одоо би циркийн газарт юм тавила. Циркийн газарт би энийг тавила. Циркийн газарт биний тавила. Циркийн газарт биний би энийг тавила. За нэг хүн бэлэн болчлоо. Нэг хүн бэлэн болчлоо. За одоо өөр хүн тавина. За хоёр дахь хүн маань бэлэн боллоо. За гурав дахь хүнийг одоо болгоё. Та нар алсан дуртай юу? Би л амар дуртай. За бэлэн боллоо. Гурав дахь хүн бол манай арслан. Танасаа хол хараарэ. Арслан маань байгаа. Одоо арч агараа. Одоо юу тавьсан дээр? Танаас сонголоо. Одоо юу тавьсан дээр? Энийг тавьсан дээр. Бахаа гэж үлч юм би. Эхний тайсан дээр ах. Пум, пум, пум. Намаа болоо. Үй ууж нэ. За одоо буутгад бэлэн боллоо. За одоо буутгаад. За ийм боллоо одоо. За ингээд. Гээд
Ажиллагчтай байсан. За ингээд тавила. Ажиллагч чанд явах уу? Байц. Ажиллагч энэ тавч. За ингээд манайх бэлэн боллоо. Өнөөдрийн за ингээд бэлэн боллоо. Өнөөдрийн ингээд өнөөдрийн ингээд ярь толон дуслаа.